Энэ гашуун сухан бомб, чөгөө хөрөнгийн бомбтар бол их хэмжээний эрчим хүч авч байгаа. Ялангуяа гашуун сухагаар оюу толгойд зориулж Монгол улсын нийт эрчим хүчний 5-1%-ийг авч байгаа шүү дээ. Энээс ор гайл нөтийг чөлөөлчих юм бол улсын төсөвт орох орлого маш хэмжээгээр тасарна. Тэгэхээр тэр бол болохгүй. А шивээ хөрөнгөөр бол хувийн компани Мак Чинхуагийн хувийн компани оруулж ирээд аваад тэгээд орон нутгийн 3 суманд нийлүүлж байгаа. А ер нь яг уу гишүүдийн яриад байгаа энэ хилийн бомбтуудаар оногдуулж байгаа гайл нөт бол тун баг юм аа. Нийт тэрбум 826 сая төгрөний гайл нөтийн тэрбум 750 сая нь бол баруун бүсийн эрчим хүчний систем, цаана 76 сая төгрөг нь одоо манай гишүүдийн саналгаа хилийн бомбтуудаар оногдож байгаа юм. 2-оос 16 сая төгрөг нь жилийн гайл нөтийн татварын асуудал юм л да. Өөрөөр хэлбэл нэг том ач холбогдолтой том ачаал болоод байгаа гэдэг биш л дээ. А гашуун сухатыг чөлөөлөх юм бол энэ хэдэн 10 тэрбум ба ахын юуг нь яаж ялах юм, хил дээр яаж ялах юм, орж ирж байгаа эрчим хүчийг ялах арга байхгүй шүү. Аль нь ах вэ, аль нь эрчим хүч явж байгаа тийм боломж байхгүй гэж би бодож байгаа.